Зарц намын сайд нар одоо салбар салбарт ороод ажилласан. Тэгээд чадлаараа л ажилласан. Дүнгийн 28 онд одоо дараагийн сонгуулиар бас ард иргэд тавих байх. Тэгээ ер нь бас ардчилсан намын чинь нэг муу нэр зүүлгээл арын хар авуухай болгоол ингээл байдаг. Тэрэнд бол би бас дургүй, хүлээн зөвшөөрдөггүй. Ардчилсан нам дотор чинь ч гэсэн бас хамтраад ажиллаж чаддаг, ажил хийж чаддаг, зүтгэж чаддаг улсууд байдаг шүү. Ганцхан Монгол Ардын намд бас ийм улсууд байдаггүй. Тэгэхээр энэ нэгдсэн нэг Монгол улс. Тийм учраас бас ардчилсан нам ч тэр, хүн нам ч тэр, иргэний зориг ногоон нам ч тэр, үндэсний эвсэл ч тэр ийм ажиллаж чадах хүмүүс байгаа, байдаг гэдгийг бас харуулахын төлөө ажилласан гэдгийг хэлье. За тэгээд эцэст нь үнээгээ өгөхөөр сүйтэйг нь мэддэг ээ гэж Монголын үг байдаг. Заавал бид хэдийг хэлж байгаа биш, бид хэд бас өргөдлөө өгсөн байгаа. Тэгээ хамтраад ажиллах, хамтраад зүтгэх шаардлага гарвал нөгөө мө ардчилсан намын 42 ч бас байж байгаа шүү. Бас ажиллаж чадах тийм улсууд байгаа шүү гэдгийг бас хэлье. Баярлалаа.